эхлэхээс өмнө нэг мэлс тэгээд би энэ хүнийг нэг хүнтэй хамтарч ирсэн байгаа. Тэгээд тэрийг та нар мэдэхгүй бол энэ энд байна. Энд энэ хүнтэйсэн та нар мэдэх бах. Тэгээд YouTube хууч YouTube баяга алтцсан. Тэгээд шинэ аяганд нас subscribe дараа зөвөрөө. Тэгээд линк нь description дээр тавьчих. Тэгээд бүгд гуртаа. Амтарч болохгүй мэн. Өөрөө дуустал. Яг болохгүй яа. Чи юу жаа? Хой надад санаа байна. Юу? Let's go. Promise that you'll catch me. Promise that you'll catch me. Promise that you'll catch me. За сайн байна та нар хүмүүс. За юу юм үзэгчтэй. Тэгээ логсжи. Тэ төгсөв байт бит хоёр байна. Ардын бүтээр одоо барай энийг идэх гэж байна. Би анх бол нэг найзтайгаа одоо энд гарч байгаачлан найзтайгаа идчихсэн хоёр үрчгэн. Энэ бол нэг үрчгэн. Тэгээд бид хоёр хамт идэнэ. Хамт яа. Тэгээд бид хоёр нэг дөрөнгөтэй байгаа нэг ганц гал аяа усуух. Тийм дахиж хоёр дахь аяа дахиж хийнэ гэж бохоо. Тийм гэж бохоо. Зөв ганцхан аяа боломж гэсэн. Тийм боломж гэсэн. За за идэхүү. За идэ. Яа. Би нэг гараа анх бол идэх. Мараа ийм үрдэн мэддэггүй бохоо. Оо за тийш. Анча хур сая өдөр уулаа ингээ хуулцсан ч урал хурцдаг. Аа гэр чи идвэл би шаардаж байгаа. Тийм. Сайдгүй. Байд. Үлээ найвхлаад. Чи гэвэр нь гараач. Аа хатгаад. Үлээ юу. Оо. Оо. Оо, хана бүгд төгөөд аа. За газ олох чи. Хайдэггүй бид. За, идэцгээе. Хөө. Би ч аяга камерад тэрхүү. Тэр бол цаана боломжчаад байна. За. За. Look at this dude. Wait till you see the. Ай юу ца баг ицэв жаа яахгүй байна. Хайртив. Үрэг ичих юм аа. Яг ихэд хараагүй дээр. Ямар ч ялгаагүй юм шиг хитсэл хамаагүй дээрх. Аа. Ух, хэ чаавсаа. Аа. Уусаа багаугаар явай. Яа чи. Ахнас ахгүй да яаж хийдэг вэ? Харин дэ тэгдэг үү? Тэгсэн бол арай гайгүй. Тайвч. Оо хэдэн минут болсон мэр? 3 минут өнгөж. Оо тат өнгөж татдаар дисэн мэл тэ. Одоо хийднэ тэгвэл тэрүүн дээр босох гэдэг. Бис хоёр амар том болчихсон. Йоо. Оройтгүй ямар уухгүй. Йоо. Ухне. Ухне шүлэн бүр амар л шүлтэй хэлсэн болно. Сайд нэ. Зүгээрээ. Хэлэх үү? А ядрат. Гара гара. Маш энэ. Оо, баг туслаа. Бая бүтэнд юу? Осон дээр нэр нэр уу. Я 500 мл-аар нэр уусан.
Тэ. Ари ихэр нь яг тохоо нэг хатуул ууйн басаагүй. Хөөе. Яаж шилжүүлэх юм те бүр ихэн яаж чадсангүй. Яг гоё. Зөргөө гараа идчих чам. Аа шилдэ ма. Хакайс яах вэ? Чи юу даав идэх вэ? А би ч ууса халуунаа дуртай. Ха, хайс юм хитэл хитэхгүй. Яг хитэхгүй. Хад хитэхгүй. А юм хитэхгүй. Нит хитэх гэж үтэй. 2x. Харуйкс гэдэг нь юу вэ? Өвхөш. Наа чих. Я дэлмээс амнаас гал гарах хөлбэй. Төвөөтэй, тавтай биш л үсэн байна. Би тэдний энийга хоёуланда хоёр талаас YouTube-д араас ярих юм хэцүү юм байна. За би ярья. Таригайг уу. Тэгэхээр ямар ч энэ гүйцэтгэл болохоор хоёулаа сонс YouTube-р YT төгсөөд хаягаас юм бас оруулна. Мим YouTube дээр бас орно. Тэгээд хоёр талаас нь үзэрээ. Чиний бүр энэ юм бол улаацсан. Тэг би хай талчин бүр. Эт бүр гоонда. Харин усыг нь хардаа. Тэгсэн үү? Миний жоглолцсон. Тэгэж ус өшөөлгөө штэ. Тэг санаарай. Зэг үгүй ус. Тэг миний хараа гайгүй. Загайгуулаг. Ёо. Наа тийм юм чи. Тө чи үхий. Ахна зэнди яав түүч. What? What the fuck? Ёо. Ямар тийм үг байгаа халуунаа. Халуунаа татсан байна. Заач ихтэй нэг усаа зэрэг авдаг байж. Чич өөр халуун нөгөө дуртай муртай гэж хэлчих юу яри. Яг гомд я баханда. Хөөе. Шүлэн юм ядагаат юм. Нөгөө халуудах гэж шүлэн хийвэл. Үхлээ үхлээ. Яа чи өцөлөө бүр татсан юм. Нэрэ нэг юм бэлгэж ёо. Гэнгстер хоёрын бичлэгийг бид хоёр холбогдож хийх бол лайл дараарай. Цорол олгож оруулахгүй. Гэнгстер хоёр шүгэнгсэр вигас шүү. Тэ. Тэ зүгээр тхийн нэрлэлтэй. Нэрлэлтэй. Хаан дэж болдгоо штэ. Харин тий яаж ич чадна юу? Миний утсна ч хана нээц гэж явах болохоор уу татгуулж болдгоо юм бэлээ. Болдгоо юм шиг үлээх те. Яг бот хоёрын чадвал нэгдээ бот хоёрыг Стамбул гайс юм шиг хэлмээр бол лайк дараа. Үу юу өглөө штэ. Би яг өглөө. Хэрвээ нэг юм. Нэгийг холбогдож хийвэл лайк дараарай. Биш яг юу юм. Коммент хийж бичээрэй. Тийм. Бас лайк дараарай, subscribe дараарай. А нэр бит хоёр нэр дараа нэр юу? Юу тоглоод байна? Good гэдэг нь хоёлын нэр. Stumble Guys. Stumble Guys тий. Тэгээ чи тэр ингээд 28 удаа ярьсан гэдсэн. Дуу. Оо томшиж сууя. Чи тамаа камер нь бүр гарахгүй гэж байна. Харин юу? Халуунаас болоод камер гарахгүй байна. Йоо, хоёр чад тийм үү? Харин бишгээ дуусах уу? Оч оч оч. 5 минут болсон байна уу? Тэд болсон байна. Тэгээ яа цаг хугацаа яваад одоо өндөрч байгаа сайхан тав байсан юм да.
Бай дууслаа. Манайхаа. За нэгээр нэтнэ. Баг багаар нэтнэ. Хүмүүст. Хамгийн дүүн гоё. Чөлөг. Хамгийн дүүн гоё. Чөлөг. Аим чихрлэг нэм гоё. Усч баг дуусчих. Чи бараа баг дуусчих. Чи бараа дууссаа. Оо яаж ине ит юм бэ? Тэр баг хааны дүүл гайг үт юм байна. Йоо. Начиг дүүл гайг юм байна. Сүлдэг бол алхсан та юу? Энэ аяган дотор босхийгээд идэх байхгүй юу? Эсвэл яа энэ гурилын амсруугаа хийгээд Энэгээр надад эднэ. Энэ мага миний хамгийн дээд зэх боллоо. Эндээс нь усгүй болцсон. Энгэр яриа гайгүй болохгүй. Наа шүлийн бас яаж ууна. Гайгүй. Най талаа. Окей. Нэр яа бэлтэхгүйсэн бэ? Миний залхуур ядсан л байна. Чиний хоёр талын өглөө гурван талын бэлтээ өглөө. Аянас чинь уусах чинь байна. Тэгээд өөрөө яа юм бэлтээ. Окей. Жанай талаа дээ. Гай амруу нордгоо. Тэ сэрэг ирсэн амраар ордог юм шиг. Хөөхөө. Сэрэг усугааг зүгээр амраар зэлсэн. Амраар зэлсэн өөрөө усугааг шүү. Энэ устаа мөр ялгаах шүү. Тэгээ тэгсэн чинь даа хэвэл ээ наа. Хүү юу гэхээ. Мичээ хоцроо. Дуус тусч. Мөстө ус идвэж хорд юм ээ. Та лайк болно. Тэгээд subscribe дараасаа тэгээд энэ үе шиг үүсгэж байгаа тарагцгаа л дахиад